Монгол Монголын амраа Харсулдтэй Одон бурхан тэнгэртэй Зүгэрсэн ичитэй Цумраа тэхнаатай Өггөж үцээгүй Жанжин хугамда Сүгдэж айдсрээ Хүрэн эрхтэ Монголын хаан Үтэн заяа дэглээ Monголын хаан Үтэн заяа дэглээ Би Монгол сэргээ Би Монгол омгоо Би Монгол сэргээ Би Монгол омгоо Тавча судартай Өггөж үцээгүй Жанжин хугамда Сүгдэж айдсрээ Хүрэн эрхтэ Монголын хаан Үтэн заяа дэглээ Би Монгол сэргээ Би Монгол омгоо Би Монгол сэргээ
хайдсэдэ өргөн гэрхтэ Монголын хаан бүтэн заяа дэдэлээ Монгол зэрэгээ Монгол омгоо Монгол зэрэгээ Монгол омгоо Зэрэгцээд эвлэн жигдэрсэн эрдхээг цогтой дайчдын жигсаа их орноо ангар гэнби баяртай авч байна нэг хоёр гороо үлдэний нүдэ хараа хүчмээ гайсаа ажрана Ölünü döne harra Kukçumin ay sar atlıcıvena Ацтай багчууд байсан инээгээд ахмад дайчд багт мишээгээд амраг бүсвичүүд цэцэг өргөө ардон ноороо инхигэрнөө нэг хоёр гороо нэг хоёр гороо үлдэний дүдэ хараа Sahara Udvana Nek Hayır gorro Nek Hayır gorro Udvani dune Harra Hukçumi Ngay Sahara Udvana Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчдээ өнөөдрийн энэ хүндэтгэлийн тоглолтын хойморд морилон саадсан эрхэм үзэгч та бүхнийхэн энэ сайхан өдөршийн төмөн амар амгалан айлтгах мэдчилье. Цэл залуу насны гал халуун гавьяг цэргийн чуулга өнөөдөр дуулж яваа болохоор Монгол эрчүүд гэрийнхэн хойморт ханхайж суугаа юм морин хуурмын төрийнхэн хоймроос янцгааж байгаа юм а хэмээн найрагшүлгэнд багтан дуулсан Монголын мэргэжлийн урлагийн ууган байгууллага 1945 оны чөлөөлөх дайнд оролцож игнэнэсэн олон гэрэн алдартан гавьяатны төрүүлэн гаргасан цэргийн дуужхийн эрдмийн чуулга хэмээх их айл 90 жилийн түүхтэй золгож байгаа бөгөөд энэ ойн босгон дээр уран бүтээлийн тоглолтын өргөн барьж байгаа цэргийн чуулгаараа угссан эрхэм дуучны нэрийн өмнөөс борлон ирсэн та бүхэндээ чин сэтгэлийн гүн талархал илэрхийлье. Цэхэд зогсоод буудуулахад сум үл хөрөх цээжнийхэн алсад баримтгалсан их орныхон тухай ихэр гурван алтай ижилгүй тонголог хөдөө нуурынхан тухай ижийн энэрл аавын нөмөр ханийн хайрын тухай төөрөг тавилан гаруулдсан хайртай бүхнийхэн төлөө Төмөрбаатарын жавхлан ям дуулж байна. Дуулахын заяанд онож төрсөн энэ сайхан эх орондон дуулахаас аргагүй авьяас бэлгийг өвлөж төрсөн энэ сайхан дуучинд зам мөрн төвшин заяа зурган дэлгэр байхын ёроолыг өргөё. Төмөн бэрий гатлан байж нутагтан тэмүүлэх
түүчээ тогрун зиллээ шиг сэтгэл догдлоод тос хөвсөн ээжийнхэн цаний амтыг өгүүлж тохойрон хөврөх буян тоглынхон урсгалыг саналаа. Холын тэртэх алс ховдын сэнхэр хязгаарвал хүүгийнхэн сэтгэл дойрхон хүслийн сэнхэр нутаг юм а хэмээн алтан сайхан улсан алтан тэдийн тадан багтан дуулж Монгол намрын уянгийг Монгол төмөндөн өргөн барих Монголын бахархал дуучинд халуун алгатаршилтаар урам хайрлая. Ингээд цэргийн довжин эрдэмийн чуулгын гоцол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Төмөр Баатрын Жавхан Нямын Монгол намар уран бүтээлийн тоглолт та бүхнийхэн өмнө өндөр үдэн дэлгэж эрхэм уран бүтээлчийн маань сэтгэлийн гүнээс та бүхний сэтгэл зүрх рүү судхан урсах гэгэн сайхан аялгын урсгал эхлэж байгааг зарлан сонирдуулъя. Уран бүтээлийнхэн анхны тоглолтын тэнүүн хоймроос Монголын ард түмэндээ 500 гаруй дун сургыг бүтээсэн нэрт хөгжмийн зохиолч Монгол улсын гавьяач жүжигчин Нанздын Чулуун хүүгийн уран бүтээлийн дээдсийг өргөн барьж байна. Чулуун хүүгийн аялгау хурандаа байгалийн шүлэг цэргийн нөхөрлөл. За Монгол улсын гавьяач жүжигчин нэрт хөгжмийн зохиолч хурандаа Нанздын Чулуун хүүгийн хөгжим Солонгын шүлэг байлдагчин дуу. Байлдааны гавьяаны улаан түгийн болон байлдааны гавьяаны удамд цэргийн дуужгийн эрдмийн чуулган гоцлол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Төмөр Баатрын Жавхан Ням. цэргийн сургуулийн танхимд танилцаа тэр залуухан наснасаа үерхсэн алда онноо тэнсэж хуваалцаа ахин тусгадаад амбий нөхөрлөлтэй үгүй ярран санаан яатай үрдийн түшигтэй цэргийн айцууд минь зүс таран зүрхэн шингээстэй замбууланд учирсан цэргийн андууд минь ажид аадваа урмаар дэнчсээ амьдрын цаанд дэммаач бүсдсаа ярганд зовдонго хамтаа гуйсан инхэн ирчүүдийн мөнхийн нөхөрлөлтэй үгүй ярран санаан яатай үрдийн түшигтэй цэргийн айцууд минь зүс таран зүрхэн шингээстэй замбууланд учирсан цэргийн андууд минь Агиэр намсуусаа тэрэг төрхөрөө сэтгэл мэн хоногшсон үрхүүгдүүдэн нөхөрлөө өвлөсэй үерхэлгээ үнэн цэргийн андууд минь үгүй ярран санаан яатай үрдийн түшигтэй цэргийн айцууд минь зүс таран зүрхэн шингээстэй замбууланд учирсан цэргийн андууд минь үгүй ярран
яатай үрийн зүшигтэй цэргийн найзууд минь зүс харан зүрхэнд шингээстэй замбуулд учирсан цэргийн андоодны замбуулд учирсан цэргийн Зэрэгтэм ордохын урдуудэж Жамтайгаа утсан тэр мөчи Санаалтан игэлцээд чи Сэтгэн сэмэрч зогсосондоо Зарлнууд ханаа Зүрх минь хэдий дондосон Чамааса хөвдөл гихээ Тэгэ нур зэрэгчээ харин явагдах хаа адда чамда очноге онмөд сарыг одон хүлээ чамааса хөтлөг итгэе Цэргийн эрдэнд шамдан сурцаа Цэнцгэр байлж гэлцэж явахдаа Итгэл дааж сэтгэлээ чангадаа Инхлэн чамаага санаанда Замнууд ханаа Дүрэг минь хэдий дондосон Чамааса хөтлөг итгэе Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Жавхлан Нямын Монгол намар уран бүтээлийн цэнгүүн үргэлжилж байна. Жавхлан Ням дуучны маань төрсөн нутаг Алдан улсын дундах аз жаргалын дэважин алтан тээлийн хөндөй авьяастан бэлэгтэн алдартан суутан аралтан бяртны өлгийн нутгаа. Энэ сайхан нутгаас олон сайхан хөгжмийн зохиолчид дууны уран бүтээлчид төрөн гарсныг Монголын ард түмэн бэлгэнэ мэднэ. Чухамдан энэ сайхан нутгаас төрөн гарсан зээн агцын холбоотой хоёр сайхан нарийн цээл хоолоотон зэргийн шархулсан найгатал зэргийн олон нөхөдөн гайхтал дуулаж яваа. Монголын цэргийн салбарын уран бүтээлийг бас өөрийн дуу хоолоороо өргөж хүргэж яваа Жавхлан Нямын маань Монгол улсын сонгод урлагийн салбарын
хөгжлийг бас түүчээд яваа гайхамшигтай нарийн цэл хоолоотон улсын дуур бичгийн эрдэмийн театрын дуурийн гоцлооч Монгол улсын гавьяач жигчин Бямбажавын гом бочир дуучныг одоо би та бүхний өмнө энэхүү тайзнаа хүндэтгэлтэйгээр өрн залгах гэж байна. Эрхэм гавьяат маань та бүхэн зориулж Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын жүжигчин төрийн хөшөө шагналт насхийн Жансан норвын аялгау Жамбалдоржин шүлэг хүний заяа хэмээх гайхамшиг сайхан дууг өргөн танилцуулах нэ. Таалан болгоно уу? Хорийн усан цэлмэсэнгэ байгаль нэгэн заяа хорийн игшинд цэнгсэн сэтгэлийн нэгэн жаргал хүний заяа тэтгсэн ээжинэгэн заяа хүлгийн дөрөнд хүргэсэн Авланэгэн жаргал хайхо хүний заяа газраас ихтэй жесүрөлтэй хүний заяа хайхо хүний заяа Тайцгээс үлжийте хүний заяа хаврын наранд дэлгэрсэн ярвынэгэн заяа хайрыг илчинд цэнгсэн итгэлийнэгэн жаргал галын дудот Жэсэн гэргинэгэн заяа гара сонгон эмшэсэн урачнэгэн жаргал хайхо хүний заяа газраас ихтэй жесүрөлтэй Zaya, hayko, kuni zaya, narna sovetay tsigesulcite, kuni zaya. Газраас ихтэй жесүрөлтэй хүний заяа хайхо хүний заяа нарнаас хувитай цэгээсүлжийтэй хүний заяа нарнаас хувитай цэгээсүлжийтэй
Сайн байцгаана уу та бүхэндээ энэ сайхан орой мэндийг төвшүүлье. Эрхэмзээ явуулах жавхлан нэмийн тоглолтын дээр ирж хай дуугаа өргөж та бүхэндээ дуу хоолойгоо өргөж байгаадаа миний бие туйлын их баяртай байна. Ингээд жавхлан нэмдаа цаашдынх нь уран бүтээлд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ирээё. За тэгээд жавхлан нэмтайгаа хамтраад орчлонд бид азтай төржөө гэсэн сайхан дууг жавхлан нэмтайгаа хамтран дуулъя. Та бүхнийхээ өмнө цэргийн дууч эрдэнэ театрын дуучин жавхлан нэмээгээ урья. Orçulunda bir at
улсын гавьяа жүжигчин Гомбочор Монгол улсын сайдын түрүүний ажилтан Жохлон юм. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэж үлээ. Маш их баярлалаа. Миний үеэл ах. Монгол улсын гавьяа жүжигчин Бэрмжавын Гомбочор. Баярлалаа ахтай. Мадрасан хүнд төстэй урамтай явна би
Тэгвэл одоо дуучин маань Монгол намар уран бүтээлийн тоглолтынхон нэг ихэнх хэсэгт аялгуун аргадаж үгэн зэмлсэн ардын сайхан дуунуудаа дээжлэн эрхэм та бүхэнд өргөн барих гэж байгаа юм. Учир нь Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Жавхлан Ням маань улсын болон олон улсын хэмжээний уралдаан наадмуудад тогтмол оролцсон өөрийгөө сорж, шанцсан сорж, сайхан хүмүүсээс үг сонсож, уран бүтээлийнхэн төлөө ямагт хичээн зүтгэж, тэгээд сэтгэлэн гэрэлтүүлэх, ард түмнэн баясгах сайхан дуунуудыг хамтдаа бүтээж, яг л цөөд баян алтай шигэн холын бараатай, алсын цараатай сайхан дуунуудыг өргөн барихаар хичээн зүтгэж яваа хөдөлмөрч задаа уйлаа. Сая та бүхэнд өргөн барьсан Сэрсэн тал хэмэхийн сайхан бүтээлээр угалсан мэрэгжлийн дуулаачдын улсын уралдаанд амжилттай оролцохын зэрэгцээ энэ онд тохиолсон загчин түмний өв соёлын тонжоо наадмын хүрээнд зохион байгуулсан загчин дууг хин сайн дуулах вэ? Улсын уралдааны 3 дугаар арийн шагналыг хүртэж загчин түмний тонжоо хөвгүүдийн нэгэн болохоон батлан харуулсан юм а. Жавхлан Нямын маань ийм олон улсын уралдаанууд бас хүлээж байгаа. Түүндээ улам их амжилтын дээдийг ахин дахин хүсэн өрөөё. Эрхэм хүндэт үзэгчтэй, эрхэмсэг хатагтай ноёдоо дуу хуурын сан дундар швэр өн хорвоод хүн өөрийнхөө хүсэл сэтгэлээр дуулдаг. Дуунд буйсан ижиген дурлал дагуулсан амаргаан холын сайхан мөрөөдлөн хорвоо ертөнцийг уяртлан дуулахыг хүсч зорж яваа эрхэм сайхан уран бүтээлийн эзэн Монгол намрын эзэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Жавхлан Ням маань энэ удаад хөхөт оргон дээр химээх ардын сайхан дуу хийгээд загчин түмнийхэн олон сайхан бүтээлийн нэгэн болох нугар шүү химээх дуунуудаар эрхэм та бүхэнтэй мэдчлэн золгож байгааг хүлээн авна уу? Гоцол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Төмөрбаатарын Жавхлан Нямыг дахин хүндэтгэн өрн задагя.
쇼노서 곧다다 안심하고 우리 항지게 돌성진지바도나 이리 아무라가고 올라라도 배다 모두 태우디 애들은 달다 여보다 애다 그렇게 하고 баярлалаа.
Algıdınna hargıdınna go Ettim cimste oda bana go Abi hayır go cidne go Endir çubalı mor oda bana go Narsı hadas hayır ne go Narçadağa tarhında go Найдиха хайр го cidne go Асын дұрышта жарғыжы сонда го Арлығын қолғыр намыра Арлығын оңғылы намыра Самхин цагта Ағлығусын қачылуынас Ақжынығы тәвштары Әд болғады тоғды жүсі Ағлығы бекінің чұлды Алығы хүре сансын сетігді Тән айында тәвштырына Самхин цагта Ағлығусын қачылуынас Ақжынығы тәвштары Эчмин тахуге самхин цагта Экшигдин айхнихан осынас Амсыжынығы тәвштары Sevdik nasa taydı cüsso Sevgidin barknimin varga Enkrihin ure sansın sitigdi Ekşeciniga ters bolma Ekinin tak Uge sanhin takta Ekşigidin barknihan ossanas Amsıcınıgı tevşirara Aveci tahirigo samhin takta Saz unattığın otka harha Ayında tevştiğinde Odan sansan sitigirdi Uçurgi sevgidi dole Onluğun otkı olsa Oduh güzerim açına Aveci tahirigo samhin takta Artıkın otka harhat Ayında tevştiğinde İnkihe mürçe Onlarla otuğu olsa Oduh biterin açına Oduh biterin açına
За баярлалаа. Намайг хүндэтгэн хүрэлцэн ирсэн эрхэм нутгийн зан олон болон найз нөхөд ах дүү та хүндээс энэ орвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрөөё. Тэгээд миний би яг дууны урлагт ороод 14 жил болж анх орсон цагаас эхлээл нутгийнхаа ах нараар бахархаж нутгийнхаа ах нарыг урдаа барьж игөөрлөж би бол уран бүтээлээр дутахгүй цангахгүй дүүрэн баян уран бүтээлч хүн юм аа гэж омогшиж явсаар өдийг хүрлээ. Тэгээд өнөөдөр ингээд яг нэгэн тайзан дээр нэгэн гаралтан дээр ингээд нутгийнхаа 3 эрхэм одоо ард түмний хайртай хөгжмийн зохиолч 3 ахыхаа дууг бас ингээд нэг доор дуулж байгаад бас баяртай байна. Ингээд та бүхэндээ Мороор наадмын Гран-при шагналт Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Базар садын Хөрлөбаатар миний аав ах байгаа. Тэгээд аав ахыхаа зохиосон Малчин аав гэдэг дууг та бүхэндээ өргөн барья. Хамгаалж уурга шүрэхдээ ухааны цараага олондоо гайхуулсан тэмнэний тэмжээг тэнцүүлж өргөхдөө энхлүүн амьдралд хүүгээс урагасан Тэнгэрийн ухааны үргэлжлээ миний аав морогойс омдмаавчи асд нүхнөтэй тооцохдоо агаарын арын шинг аваасан асуудаа зангадахдаа жаргал сайн дэлгэр гэж амандан аяадаа бачнаа минь тэнгэрд гөвгөдий ухааны үргэлжлээ миний аав морогойсон омдмаавчи Хүлгээ наадам цайхнаа шөнийн тэнгэрийн одолтой ярилцдаа уртын дууга уян дуудахдаа ожим хорвоод жаргалай суудадаа бачнаа минь тэнгэрд гөвгөдий ухааны морогойсон омдмаавчи минь тэнгэрд гөвгөдий ухааны үргэлжлээ миний аав морогойсон омдмаавчи
ышылды сон урды ханған қоңыр намра сұлындар жетерін сүргілесең жарғыды ғывин монғол намра Қоңыр намра Дардығын моңғылып моңғылы намра Ериден томмин тәңкін дұрсан Егіді жерен қоңыр намра Іске қаты жерді тарғын осан Ерген өдірақ моңғол намра Дардығын қоңыр намра Дардығын моңғолып моңғолы намра Күшеді орылым жігідерсек Удым моңғылың қоңыр намра Олған кәуі отуға зілдесек Удым тұмәчі моңғол намра Қоңыр намра Ардығын моңғолып моңғолы намра Тире барады тирені дұлсе Үргүдің емде қоңыр намра Моңғол намра
Застаг Сутай хайрхны авшигт бэлд төрсөн Монголын ард түмний суут хөгжмийн зохиолчдын нэг Монгол улсын ардын жижигчин Дашин Мясран багшийн аялгауг нь урлаж Замун Говьалтай аймгийн Харьяат авьяаслаг яруу найрагч зохиолч Юм Сөрөнгө үгийн урлсан манай Алтай нутгийнхны мань Монголын ард түмэнд бэлгэлсэн аавын тухай шүтэн сүлдэн дуулал болсон гайхамшиг дуран бүтээл Буурал аав гэдэг дууг эхлэн агшилуулах нь байна. За дараагийн дууны хөгжмийн зохиолчийн талаар бас та цогцхон дурдаад өгөөрэй гэж манай Жавхлан нэм маань өөрөө хүссэн. За энэ эрхэм бол Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын Харьяат олон гайхамшигтай дууны уран бүтээлийн эзэн Мягамрын алтан гэрэл гэж гайхамшигтай сайхан хөгжмийн зохиолчийг та бүхэн маань бүгдээрээ мэднэ дээ. За энэ сайхан хөгжмийн зохиолчийн бас манай дуучинд маань зүслэж өгсөн нэгэн сайхан дуу бол Санаж явах ээж хэмээх сайхан дуу байдаг юм аа. За энэ хоёр гайхамшигтай уран бүтээлийг одоо та бүхэндээ зориулж Жавхлан нэм маань гоёнгуулах нэ. Нардаг өндөр алтай уула намрын харууната нас тэбура аавмин намайга харуулдан суугаата Алтай уула ород харунада боцад куминернеге ордавми кудеге сүрлэг өндөр алтай уула шүдэр харунада зургийн дэрэгдэс аавмин зүүми халласи жиртэдэ
Ачид ээж танийгаа санаж зүлж явандаа Аллас холлын нутгаас очиж анжихгүй л байна да Санснаар ишдээ хорвоо болохгүй юм ээжээ Сайн явна гэдэгт мэн эргэлзэлгүй тэгээрээ бүгдээрээ санснаа Явна гэдэгт мэн эргэлзэлгүй тэгээрээ Уянтай ээж танийгаа санаж зүдэж явна Өмнө бэрийн алсаас очиж амжихгүй байна Одон Асэг харуулдан суугаад Бүрд ээжтэй бичээ Орчлонгийн сайн нүрэндээ Одон туусын дундаас Асэг харуулдан суугаад Бүрд ээжтэй бичээ Орчлонгийн сайн нүрэндээ Монгол улсын гаяач жижигчин Бямбатагс Цагаан сүүний дээжээ Тэнгэр урхандаа мөргөдөө Цайхан сэтгэл дээжигээ санаж очоо золгондоо Сүр цацдан өргөөд Гүгээ хүлээж суугаад Сайхан ээж танийгаа Энэд насаараа хайрлахнаа Сүр цацдан өргөөд Гүгээ хүлээж суугаад Энэд насаараа хайрлахнаа Санснаар бишдээ хорвоо Болохгүй юм ээжээ Сайн явна гэдэгт мэн эргэлзэлгүй тэгээрээ Сайн явна гэдэгт мэн эргэлзэлгүй тэгээрээ Монгол улсын гавьяач жүжигчин Бямбатагс Маш их баярлалаа. Ижи аавдан зориулсан энэ сайхан дуун цацлын араас дуучин маань Тэнгэрийн дор сайхан хүү төрүүлж тэгээд Монголын дуучин болгож хүмүүжүүлсэн ашлалт сайхан аав инрэлт сайхан ижи нартан хүн чин сэтгэлийн хүндэтгэл югаан өргөн барих гэж байгааг хүлээн авна уу. Монгол намар уран бүтээлийн тоглолтын эзэн Жавхлан ям маань овоглон дуудах нэр болсон Орчлонгийн түшиг хайрхан болсон сайхан аав Төмөрбаатар тандан тэнгэр өнгөт цэнхэр хадган дээр мөнгөн аяхтай цагаан эдэг эм барьж сайхан аавдан хүндэтгэл үзүүлэхээр алхаж байна. Төгөлдөр орчлонгүй ран дуулах хувь тавилангийн ихэн болсон хайртаав Төмөрбаатартан уран бүтээлийн тоглолтын эзэн маань их хүндтэглэн өргөн барьж байна. Дойдомд ганцхан аав дуучин сайхан хүү хоёрт
халуун баяр хүргье. Мөн энэ жаргалтай сайхан мөчил дуучин маань энэрд буйны тэнгэр болсон сүн сэтгэл сайхан ижи эрдэнэ чимэгтэн болон насны сайхан ханыхан ижид бас хүндгэл үзүүлэн цэцгийн багдааг өргөн барьж байна. Дуйлан орчлонд жарган дуулахын учир инвэлээ. Дундуур үгүй жаргаж амьдрахын хов инвэлээ. Эрхэт төрийн албан зүтгсэн цэргийн хүчгэлээ. Ижи аавынхан сэтгэл бол сэвдгэн үнэрсэн ялахгүй үедээ. Энэ тайзан дээр бас бахархалтай сайхан гэр бүл гарч ирсэн байна. Баяр хүргэж халамжаар ташлаар ухтан авцгаая. Дуучин жавхан ями маань гэргийн хоёр сайхан хүүтэйгээ гарч ирсэн байна. За манай бодорд наавда цэцгийн багдаг өргөн барина. Баяр хүргье. Баяр хүргье. За тийшээ хараарай. Энэ сайхан тэнгэрдэг гэрвэл баяр хүргье. Азийн дөрвөн бэрх мэт. Эвийн дөрвөн шагаа мэт. Хайрын дөрвөн үйлрэл мэт. Энэ сайхан залуус бүгдээрээ халуун гадар ташилтыг хур буулгаж баяр хүргье. Төгөлдөр болтугай. За би бод эрдэнэ хоёлаа энэ мөчөд аавда зариулаад нэг шүлэг уншчихв. Ангон жахад олон янзын цэмээ би олон янзын цэмээдүүд анхаас адна зүрэ би таг тас тар тэгж дуурсан тацхан зүрэ сансаад таншуулдагч танараа аамуудыг гимтэдэг хайр хорхоонуудыг гол бүгдийг нутагдаг аглаг баяагаа хамтаа аглаг хөргөн таншуул ажиллаж байгаа нь тэр шүү аглаг баяагаа хамлаарч байгаа нь тэр шүү. Баяр хүргье. За, юу гэж хэлэх вэ? Баярлаа. Баярлалаа. Баяр хүргье. Хамгийн сайн сайхныг хөсөөрэй. За. За баярлалаа. Тэгээ хүний амьдралын хамгийн том утга учир бол мэдээж үр хөөхтэй тэгээ тэгээд миний энэ сайхан хоёр үрийг төрүүлж өсгөж хүмүүжүүлж байгаа хайр таньдаа бас туйлын их талархаж явдгаа бас энэ ташрамд илэрхийлье. Тэгээд ер нь хүний амьдрал бол дим димэндээ бие бинийгээ хайрлаж хүндэлж хүндлэхийн хотхон дээр оршдог юм болов уу гэж би боддгоо. Тэгээд уран бүтээлийн замд олон хүнтэй нөхөрлөж олон хүнтэй найзалж ах トゥ болж бас яваагийн маань нэг илрэл тэгээд энэ төрөлцөн ирсэн нутгийн зан олондоо мөн найз нөхөд ер нь энэ дууны урлагт ороод 14 жил болохын цаг хугацаанд хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд энэ төрөлцсөн ирсэн та бүхэндээ зориулаад миний бас нэгэн үеийн миний багш найз уран бүтээлийн эрхэм хүндэт одоо ах маань Монгол улсын гавьяа жүжигчин хорондоо чулуунхүү агсны маань хөгжим хүмүүс минь амьдрах сайхан гэдэг дуугаа та бүхэндээ өргөн барья. Та бүхнийгээ бас хамтдаа дуулан жаргана уу хэмээн уриалж байна. Монгол намар тоглолтын эзэн гоцол дуучин жавхлан юм дуулж уран бүтээлийн тоглолтод хөрсөн ирсэн бүх үзэгчид хамтдаа дуулна. Хүмүүс минь амьдрах сайхан та нартай зориулъя. Хүмүүн байгаль хоёр ижилсээ
хорвогийн амьдрал чигдрээд ирлээ ичилсэд алхаараа хүн ардмий иннэл хорвоодо хамтдаа байлдаа айда хүмүүс минь амьдрах сайхан амьдын хорвоод иннэл үнэн шүү дээ хань ичлихээ хариг таньнаа ханьсах хорвоодо жаргаж яваарай хүсэж хайрлаа хүн ардмээ хүч дэлхийдээ хамтдаа байлдаа айда хүмүүс минь амьдрах сайхан амьдын хорвоод иннэл үнэн шүү дээ зовлон хоёр эхлэгийг тамболын хорвоод үзэж амсдаа ганцаардах бүрдээ бүнэг нэ ганцын орчлон байхгүй мэдэрдээ айда хүмүүс амьдрах сайхан амьдын хорвоод иннэл үнэн шүү баярлалаа дарааганда Монголын амраа шиг онготой алдар цуутай алтан тэлми адуу малаа ундарсан ардын мол хөдөө
шарга уянгийнхөө өндөр дэцээ саяасан өдгийн нутаг бидний шүүтэй агуу дэцээ сулбатай аттан тэд өдгийн нутаг Аштын сайн миний нутагны ардын намтрыг мөнхөдсөн айзын хөөндөө өндөр дэцээ саяатай өдгийн нутаг бидний шүүтэй агуу өдгийн нутагны авлэжээ саяасан аштын сайхан миний нутагны сайхан миний нутагны аштын сайхан миний нутагны баярлалаа. Цэргийн дөөжгийн энэ чуулгын мужигчид баярлалаа хагнаа. Алтан соёмбын эзэн заяагаан дууллаа. Алтан тээлийн өлгийн нутагаанч дууллаа. Асрын өндөр баатар хайрхнаанч дууллаа. Ачлал төгс аав ээжигэнч дууллаа. Дундуур үгийн Монгол заяаг дууллаа. Дутуу үгийн Монгол намрыг дууллаа. Жавха төгс дайчин ирсэнч дууллаа. Жавхлан ямын гэгэн ертөнцийгч дууллаа. Дууны ертөнцөөр тавилтыг аялуулж дуугаран жаргаасан энэ сайхан тоглолтыг нэгэн гайхамшигтай сайхан уран бүтээлээр өндөрлүүлэх гэж байна. Энэ дуу бол 1954 онд Ховд аймгийн ерөнхий боловсролын сургуулийн 8 дугаар ангийн сурагч 18 настай жаахан Бартугийн зангад 1500 гаруй километрийн цаанаас улсын төв театрын тайзан дээр хөрөлдсөн ирж анхлан эгшиглүүлсэн Ховд нутгийнхны маань сэтгэлийн сүлдэн дуулал болсон Монгол улсын нэр төгжмийн зохиолч Балдангийн хөгжим лааштын шүлэг алдарт тунгалаг буян тогол хэмээх сайхан дуу юм аа. Энэ дуу Монгол улсын маань тайзнаа Монгол хүний сэтгэл зүрхэнд өнөөдрийн хүртэл 68 дахь жилдээ эгшиглэж байна. Жаргалтай дэлгэр энэ сайхан дууг дуулна уу хэмээн Жавхлан ямын тоглолтод ирсэн хүнд тусагч та бүхнийг суудлаасан босч хамтдаа дуулъя гэж уриалж байна. Энэ сайхан дууг гоцлон дуулах эрхэм хүндтэглэн эзэд Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын жүжигчин Бартугийн зангад Эргэн багшийн хүндтгэлийн хоймороо хүн хүндэтгэлтэйгээр орин залын
За мөн Ховд аймгийн Алтан гад содонт хөгжим драмын театрын Ахмад уран бүтээлч Монгол улсын гавьяа жүжигчин Төмгөгийн Дарзав улсын дөрвижгийн эрдмийн театрын Дөрийн гоцлооч Монгол улсын гавьяа жүжигчин Төмгөгийн Бямбжавын Гомбочор тайзнаа хүндэтгэн мөрий Цэргийн дуужгийн эрдмийн чуулган гоцол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Ховд аймгийн Зэрэг сумын уугуул Монгол намар уран бүтээлийн тоглолтын эзэн Төмөрбаатрын жавхлан ям. Ховдын сайхан нутгаан хоолойн царайгаар дууллаа. Хотод Монгол түмэндэн
дууны уянган өргөлөө. Байданы гавьяаны удаан тугийн болон байданы гавьяаны одонд цэргийн дуужгийн эрдмийн чуулгын гоцол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Төмөрбаатарын Жовхон ям түүнд баяр хүргэе. Алын цуутай алдан улсан өндөрлөж хотод олон баярлуулан дуулсан ховд нутгийн дуучин хөө Жавхан ямдан уран бүтээлийн өндөр амжилт олзонгодыг хүсэнгэрөөё. Уран бүтээлийн зам дардан шулуун хол байж хоолойн цоцошгүй байх болтугай. Олон ясны өлгийн алтай нутаг өндөр улсын хяраас төрөн гарсан олон оргил цэд холооднуудын ширийг хатааж залгамж халаан болж олон гайхамшигтай уран бүтээлээр дуунд дуртай зан олнон баярлуулж байхын ёроол бэлэг өргөё. Арлаг